Эрдэнэс тавталгаа компани эв санааны нэгдэл үйлдвэрчний эвлэлийн дарга Эрдэнэ мэдээлэл хийж, Эрдэнэс тавталгаа компани эдийн засгийн хувь дампуур шуулмаар хувьчлагдахад ойрхон болсон. Ийм төрийн хяналтын газрын анхаарал шаардлагатай байна. Мөн ажилчдын цалин 50 орчим хувиар нэмхийг шаардлаа. Та бүхэнд өнөөдөр бас хөвлийн баг хурлаар дамжуулж компанийхаа үйлдвэрлэгүүдэд биднес хандаж Монголын нийт ард түмнээс дэмжлэг хүсэж өнөөдөр хөвлийн баг хурлаар дамжуулан ажилчдын уулгааны ажилчдын үндсэн цалингийн хэмжээг 50 хүртэл нэмүүлэх тийм шахар шаардлагыг бид бас дараас тавихгүй болохгүй нэ. Мөн тэрээр Эрдэнэс тавталгаа хувьцаат компани уурхаад техник хэрэгсэл багаж дутагдалтайгаас уурхаачдын ихэнх нь сул цагсалт хийж цалингаа бүрэн авч чадахгүй байгаа. Иймээс ажилчдаа шалтгаалаагүй сул цагсалтын цалин бүрэн олохыг шаардсан юм а. 2013 оноос 2014 оны хугацаанд тус компаниас 140 гаруй хүнийг захиргааны санаачлагаар шахал дарамт ажлаас нь олж хохироос. А тэгэхдээ 250 гаруй хүнийг бол ажилд буцаарч авсан. Хуучин 2013 он биднес 13-хан юу 160 талаатхан ажилчинтай байсан бол энэ хугацаанд бол 540 хүртэл өссөн. Тэгээд дахиад 100 үнтер бол буурсан. Одоо 400 үнтер байна шүү дээ. Энэ бол түүнээр тоглож байна. За, ялангуяа уурхачид бид бол техникийн дутагдалтаас болж нэг ээжнээс 10-15 60% цалингаар амьдарч байна. Энэ 60% цалин гэдэг чинь үндсэн цалин шүү. Тэр улсуучын цалингийнхаа зүгээр бүх улсууд бол цалингийн зээлтэй байна. Тэр авч байгаа цалин нь бол амьдралд нь биш, цалингийнхаа зээлд яваал. Ажил амьдралаа маш их хохирож. Энийг бол бид нас 100 хүртэл нэмэгдүүлэх шаардлага тавьчих.